хуулийг илүү өмчийн эзний эрх ашигыг хамгаалсан талдуул зохицуулалт байсан хууль байгаасаа гэж хараад байгаа. Банкныхны тал биш. Тийм ээ, нэгд. За одоо хатуухан хэлэх юм бол үндсэндээ энэ Монгол улсын малчин тэгэл хаан банкны өмч гэдэг байна шүү дээ. Монгол улсын малчин ч нь бол хаан банкны малчд болсон гэж ярьдаг шүү дээ. Гашуун ч гэсэн үнэн л дээ. Тийм учраас ингээд иргэд нь өөрсдийнхөө яг өмчийг үнэн зөвөр үнэлүүлээд тэрийг хамгаалч чаддаг, тэрнийхээ төлөө үг хэлж чаддаг, эрх ашгаа хамгаалуулж чаддаг ийм л хууль байх хэрэгтэй гэж нэгдэв. За хоёрд нь бол энэ иргэдийн өмчийг борлуулахтай одоо ингээд зах зээлийн үнээс хэд тоогоор борлуулчихдаг ийм нөхцөл байдлыг зөндөө байж шээ. Ламбардууд ч байж, эзнээс нь асахгүй. Банк усууд ч байж, том долбоотой. Төөрхийн ингээд нэг өмчөөрө охироод үлдэж байгаа иргэд байгаа байхгүй. Дээшээ тэнгэр бол доошоо газар хата болсон. Тэр энэ зүйлийн зохицуултууд би зайшгүй хийж өгсөдөө гэж байна. За 3 дугаар асуудал бол энэ хөрөнгийн зөв үнэлгээ гэдэг бол үнэхээр энэ зах зээлийг тэлэх хамгийн том хөшүүрэг мөн. Өнөөдөр төрийн өмчит компаниудын балансын үнэлгээнд 30 их найдын амгүй хөрөнгө хэвчэж штт. Энийг чинь бодиттой үнэлгээ байхгүй штт. Бодиттой үнэлгээ. Ингээд бодиттой үнэлгээ хийж чадах юм бол энийг дагсан бид нар энэ төрийн өмчит компаниудаа хөрөнгийн зах зээл дээр гарах энэ боломжууд нь би байгаа гэж харж байгаа штт. Энэ гэр хорооллолд одоо амьдарч байгаа манай нийт иргэдэд чинь бараг үндсэндээ 60-80% нь гэр хороолд амьдарч байгаа. Улаанбаатар хотод, аймгийн төвүүдэд, сумын төвүүдэд. Энэ гэр хороолд амьдарч байгаа иргэдэд чинь хашааны газар, хашааны хашаа байсан чинь ямар ч үнэлгээгүй. Энэ Эрнэнто де Сото гэдэг нэг эрдэмтдийн хийсэн судалгаагаар Улаанбаатар хотын гэр хороолын газар дор 7.2 тэрбум доллартай тэнцэх хэмжээний бүртгэлгүй аймгүй ийм хөрөнгө байна гэж хэлсэн байна. 7.2 тэрбум доллар. Манай дотоодын нийт бүтээгдэхүүний бараг үндсэндээ 2-1 тэнцэх хэмжээний бүртгэлгүй аймаг. Тэгэхээр энэ хөрөнгийн үнэлгээ зөв бид нар энэ аргачлалууд хийж чадах юм бол бид нар энэ нуугдсан хөрөнгүүдэд эдийн засгийн эргэлтэнд оруулах энэ боломжууд нь өнөөдөр байгаа байхгүй. Маш их том боломжууд. За эцэст нь бол ингээд энэ банкуд, арилжааны банкуд өөрсдөө энэ банкуд, банк ус санхүүгийн байгууллагууд, ламбардууд өөрсдөө энэ үнэлдэг энэ аргачлалыг болох хэрэгтэй. Би түрүүн хэлсэн шүү дээ. Зах зээлийн үнэлгээ, үйл хөдлөлийн үнэлгээ гэхэд зах зээлийн үнэлгээний 50-80% тооцдог. Хөдлөх хөрөнгийг зах зээлийн үнэлгээний 40% тооцдог. Малыг бол бүр зах зээлийн үнэлгээнээс нь 30% тооцдог. Ийм шударга бус тогтолцоо өнөөдөр байгаа байхгүй юу? Хөрөнгийн үнэлгээний шударга бус тогтолцоо. Тэм учраас энэ хөрөнгийн үнэлгээний шударга бус тогтолцоог л өөрчилсөн би ийм л хууль батлагдах хэрэгтэй. Инхийн бол одоо энэ хуулийг батлах. Энэ хуулийг л дэмжиж гэж бодож байгаа. За, үндсэн хууль танхимаас тэмүүлэн гүшүүн гэлээ.